За сайн бацхан уу. Мөнх жаргал одоо Эрдэнэ үйлдвэрийн хөл хилцэн дарга байсан мөнх жаргалын өнгөлөгчтэй. Намайг бол Мэргэн гэдэг. Амана бас өнгөлөгч Баярхүү байна. Бас нэг өнгөлөгч маань уг нь одоо ирж байгаа. Та бүхэн бас өнөөдрийн хөвлийн баг хурлтай холбоотой товч мэдээллийг бичсэн нэг тараах материал авчирж байгаа. Тэгээд хөвлийн баг хурлын дараа тэрийг авч болно хаа. За өнөөдөр бол хэвлэлийн баг хурл хийж байгаа шалтгаан гэх юм бол энэ хэрэг шалгагдаж байгаа энэ явцад бол хин хаанаас ямар учиртай гэдэг нь мэдэгдэхгүй буруу ташаа мэдээлэлүүд бол их цацагдсан. Өнгөрсөн 7 өдрийн чинь өдрийн сонин 100-ийн мэдээ өөр маш олон сайтуудаар Эрдэнэ төвлөрийн хуулийн хэлтсийн дарга байсан мөнх жаргалын гэрээс бол авилгатай тэмцэх газрын мөрдөгчд үзлэг нэгжлэг хийгээд сейфнес нь энэ хэргийг шийдвэрлэхэд хамгийн чухал ач холбогдолтой байсан богино гэрээ гэж нэрлээд байгаа 28 хуудас гэрээг бол оллоо. Ингээд мөнх жаргал бол гэртээ нотлого баримтыг бол нууж исэн байна. Өөрөө бол гэмт хэргийг нуун дарагдуулж байсан байна гэсэн мэдээллүүд бол маш ихээр гарсан. Бидний хувьд бол юу ингээд тухайн мэдээллийг залруулаад хэвлэлийн баг хурл хийгээд сүл сэтгүүлчд хандаад бай гэж бодоагүй боловч хэтэрхий их зөрүүд шатаа мэдээлэл яваад байгаа учраас ялчгүй энэ тал дээр бол хариуцлагатай мэдэгдэхгүй бол болохгүй байна гэсэн үгдээс бол энэ хурлыг бол хийж байна. Яг бид бол яг тэр мэдээ гарсантай холбогдуулаад энэ хэргийг шалгаж байгаа авилгатай тэмцэх газрын мөрдөгч цогтрил хийж комиссараас бол аль бие осоор хариу тайлбар бол асуусан. Ийм үзлэг нэгжлэг хийсэн зүйл байна уу? Хэрвээ үзлэг нэгжлэг хийж байгаа бол өнгөөлөгчд бол заавал оролцсон шүү наадахч байгаа. Хэрэгжин шийдвэрлэх ажиллагааны бүх үйл явцад оролцож явна шүү гэхэд бол ямар нэгэн байдлаар үзлэг нэгжлэг хийсэн зүйл байхгүй гэдгийг бол авилгатай тэмцэх газраас бол аль бие осоор мэдгдсэн. Тэгэхээр энэ нь бол ямар хаанаас хин ямар учиртай ийм мэдээлэл цацаад байгаа нь бол мэдгэдэггүй. Мөн бид бол яг өнөөдрийн энэ хурлд бол өмнө би бас дагимаа өнгөлөгчийн хамт авилгатай тэмцэх газарт бол энэ хэрэгтэй холбоотой нотлох баримтуудыг бол гаргаж өгсөн. Арбитрийн шийдвэрийг бол интернетэд ил байгаа нээлттэй их сурвалжаас аваад орчуулаад мөн гэрээндээ зурагдсан гарын үсгүүд бол хуурамч байна гэдгийг Английн Лондонгийн шинжээчийн хуулийн компаниас бол гаргуулаад тэдгэрийн бүгдийг орчуулуулаад өгсөн байгаа. Нэгдүгээрт бол бидний хамгийн гол зорилго бол мэдээж үйлчлэгчийн эрх ашгийг хамгаалах гин буруугүй гэдгийг нь бол нотлох байр сууриас бол оролцож байгаа. Нөгөөтэйгүр энэ Эрдэнэ төвлөрийн хэрэгчээ өөрөө зарилгийн шинжтэй хэрэг байсан байна. Тийм учраас энэ бол Эрдэнэ төвлөрт цаашдаа Монгол Улсын засгийн газар бол энэ гүйцэтгэл төвлөрийг барагдуулах ёсгүй маа. Барагдуулахгүй байж болох одоо хуулийн гарцууд нь байна гэдэг байдлаар бол асуудалд бол хандж байгаа. Үүнтэй зэрэгцээд бол Эрдэнэ төвлөрийн одоогийн хууль эрх зүйн хэлтсийн дарга Цэрэн Бадан бас ярьцлага өгч тодорхой мэдээллүүдийг өгсөн байдаг өнгөрсөн 7 оны турш. Гэтэл тэр дээр одоо юу гэж юм гэхээр 2016 оны 9 сарын 20-нд арбитрийн шийдвэр бол манай Эрдэнэ төвлөрт аль бие осоор ирсэн гэж хэлсэн байдаг. Гэтэл бол бид бол мэдээж энэ мөнх жаргал гэж хөрсөж байгаа өмнөх эрхийг хамгаалахын тулд яг арбитрийн шийдвэрүүдээр ямар ямар зүйл тусгагдсан байна, яасан байна, ийм юм гэдгийг бүгдийг харах шаардлагатай. Угаасаа ч хуульчийн эрх зүйн байдлын тухай хууль дээр өмгөөлөгч бол үйлчлүүлэгч эрх ашиг хамгаалахын тулд бүх байгууллагаас мэдээлэл авах эрхтэй. Тухайн байгууллага бол өмгөөлөгчд мэдээлэл гаргаж хүргэхтэй гэж заасан байдаг. Тэр утгаараа бид хууль зүйн яам, гадаад харилцааны яам, мөн Эрдэнэ төвлөрт арбитрийн шийдвэр гарсан бол өгөөчөө бид хармаар байна, танилцмаар байна гэж албан бичиг явуулаад одоо болтол хариуга авч чадаагүй байгаа. Гэтэл бол шийдвэр ирсэн байна гэж мэдэгдэж байна. Тухайн шийдвэр өөрөө аль бие осоор ирсэн тохиолдолд, аль бие осны орчуулга гарсан тохиолдолд энэ бидний өнөөдөр яриад байгаа бүх эргэлзээнүүд алга болж болох учиртай. Гэтэл бол тэр шийдвэрийг өөрсдөө ил гаргаагүй ямар нэгэн байдлаар ингээд аль бие осоор гаргаагүй мөртлөөс шийдвэрээс ийм зүйлүүд байгаа гэдэг талаар яриад яваад байгаа нь бол зохимжгүй байгаад байгаа. Тухайлах юм бол мөн тэр Цэрэн Бадам гэдэг хүний өгсөн ярилцсан дээр бол 2013 онд тэр богино гэрээгээ байгаа 28 хуудас гэрээ бол мөнх жаргалын сейфнес гарч ирсэн. Тэрийг бол улсын мөрдөн байцааг бол хурааж авсан гэж яриад байгаа. Гэтэл тийм гэрт нь бол байхгүй нэг хөв гэрээ бол байхгүй байсан ч тэр нь өөрөө
сайн дураараа ийм арбитр дээр ийм хэрэг маргаа үүсгэсэн байна. Тийм учраас энэ эдгээрийг шалгах ёстой шүү гэдэг зүйлүүдийг бол Эрдэнэт үйлдвэрт аваачаад тухайн үед бол ажилласаа гарцсан байсан. Тэгээд Эрдэнэт үйлдвэрт аваачаад хуулийн хилцээ ажилтнанд нь бол албый осоор хүлээлгэж өгсөн байдаг. Гэтэл энийг бол гэрээс нь үслэг нэгжлэл хийгээд бараагаа тавьсан юм шиг ярьж бичээд байгаа. Мөн Эрдэнэт үйлдвэртээ бол стандарт банктай бол харилцажсэн гол хүн нь бол Мөнх Жаргал өөрөө байсан юм аа гэсэн мэдээг өгөөд байгаа. Гэтэл бол Мөнх Жаргал гэдэг хүн бол стандарт банктай ямар нэгэн харилцаа болго тогтоож исэн зүйл бол байхгүй. А тэрийг бол стандарт банкны зүгээс харилцаа болго тогтоож исэн гэдгийг энэ нотлохтой ганц шигэд нэрийн хуудсыг үзүүлдэг. Нэрийн хуудс нь биднэрт байгаа юм чинь бид харилцаж исэн гэсэн үг. Гэтэл тэр нэрийн хуудсыг бол мэдээж хинч яаж шийдэж болно. А мөн бол тэр үгсийн ярилцсан дээр бол хэрвээ хин нэг хүнийг мдээгүй байхад нь гар үсгийн зурсан тохиолдолд тэр хүнийг бол гар үсгийн хуурамчаар зурсан гэж үзнэ. А харин тэр хүн өөрийнх нь гар үсгийн хуурамчаар зурж байгааг мэдчихээд тэгээд тэрийг чи миний өмнөөс зурчихаа гэж хэлэх юм бол энийг хуурамч гэж үзэхгүй. Өөрөөр хэлэх юм бол ган зөрөг бол тэр гар үсгийн мөнх жаргалаар хуурамчаар зурсан байх өөрөө харж ийж гэсэн юм яриад байгаа. Энэ бол угаасаа ямар ч хүний ухаанд цаа чи миний гар үсгийг хуурамчаар зурчих гэж сууж идэх хүн гэж байхгүй. Тэгэхээр энэ мэт ингээд гаргаж ирж байгаа баримтууд нь өөрөө арбитрийн шийдвэрүүдээр байгаа зүйлийг ярьж ийнийг үл ярьж байгаа тийх юм. Арбитрийн шийдвэрүүд үнэхээр иймэрхүү үсгүүд байхыг бол байгаа. А гэхдээ тэр бол арбитрийн шийдвэрийн үндслэх хэсгтээ гаргаж ирээд ийм ийм учраас танаа бас ялагдлаа шүү гэж гаргаж өгсөн баримт биш. А харин стандарт банкнаас ийм ийм учраас Эрдэнэт үйлдвэр залилсан байна. Эсвэл Эрдэнэт үйлдвэр баталгаа гаргасан нотлогдож байна гэдэг зүйлийг стандарт банк ярьсан хэсгүүдийг Эрдэнэт үйлдвэрийн одоогийн хувьч өөрөө яриад байгаа байхгүй. Эндээс юу гэж харагдаж ирэхээр тэр хувьч хүн өөрөө Эрдэнэт үйлдвэрийн их ашиг төлөвлөж байгаа хувьч юм уу? Монгол улсын засгийн газрын их ашиг төлөвлөж байгаа хувьч юм уу? Эсвэл стандарт банкны хувьч юм уу? Яагаад стандарт банкны арбитрийн шийдвэрээр гаргаж өөрсдийнх нь талд ярьсан зүйлүүдийг одоо нотлохгүйд болохоор Мөнх Жаргал гэдэг хүн энийг хийцэн юм шиг яриад байгаа юм бэ гэдэг асуудал хүртэл хүндэгдэж байгаа. За ямар ч байсан тэр Эрдэнэт үйлдвэртэй холбоотой тэр гэрээ болвол ажилтаа ингээсээ ямар нэгэн өмслийг нэгжлэх хийж гэрээс нь бол олтоогүй шүү гэдгийг бол аль байсаа хэлж байна. Тэгэд мөн арбитрийн шийдвэртэй холбогдуулаад шийдвэрийн үндслэх хэсгээс нь яг чухал байж болох эсгүүдийг бас маа өнгөөлөгч баярхуу бас тав хүн танилцуулах. А энэ бол мэдээ засгийн газрын бодлоос гарсан шийдвэрийн дагуу хийгдэж байгаа ажиллагаа. А гэтэл бол яг орлын улсын гэрээ конвенц хууль тогтоомжийг хараад үзэхээр бид бол энэ стандарт банкны төлбөрийг улсын эрдэнэт үйлдвэрийн мөнгнөөс татвар төлөгчдийн мөнгнөөс гаргахгүй байх боломж нь бол байгаа. Юуны өмнө одоо энэ нэгдүгээр тийм стандарт банк өөрөө хуулийнхаа дагуу бол манай шийдвэрийг биелүүлж өгөөч гэсэн хүсэлтэй манай анхны шатны шүүхтөд өгөх ёстой. Гэтэл одоо болтол яагаад шийдвэрийг үсгэж өгөөч гэдэг хүсэлтээ өгөхгүй байгаа нь нэг талаар сонирм одоо эргэлзэх байдлыг төрүүлж байгаа. А нөгөө талаас хэрвээ Монгол улсаас тухайн төлбөрийг үр барагдуулахгүй энэ бол арбитрийн маргаан биш юм аа. Энэ бол өөр хэрэг маргаан юм аа гэж үзэж байгаа тохиолдолд бол нэрний иргэд дав заалт шатны шүүхэд бид энэ шийдвэрийг биелүүлэхгүй гэдэг хүсэлтээ өгч болно. Тэгэхээр одоо бол яагаад тэр хүсэлтээ өгөхгүй байх гэдэг нь бас эргэлзээтэй байдлыг төрүүлж байгаа. Ийм боломж бол байхгүй гэдгийг бол мэдгдээд байгаа хүн хэлсэн дааг. А гэтэл боломж бол угаасаа байдаг. За жишээ нь IMC Mining гэдэг гадаадын уул уурхайн компани. А манай компаниг манай Алтан Хөдөр гэдэг компани бол Монгол улсын олон улсын арбитрийн шүүхт өгөөд ялсан байдаг. А тэгээд 6 сая доллар бол гаргуулах шийдвэр гаргуулсан Алтан Хөдөр компани тухайн гадаадын компаниас. А гэтэл бол тэрийгээ бол шийдвэрийг биелүүлж өгөөч гэдэг хүсэлтийг бол Австралийн иргэний иргэнийхэн анхны шатны шүүхт өгөөд хангуулсан байдаг. За биелүүлэх нь зөв юм байна гэдэг.
Тэрний дараа IMC Mining компани бол дав залдар. Дав залдсан Австралийн дав залдах иргэний гэн шүүх болохоор энэ шийдвэрийг Монгол улсын олон улсын арбитр гаргасан шийдвэрийг биелүүлэхгүй байж болох юм байна. Яагаад гэвэл IMC гэдэг компани бол өөрөө арбитрийн маргааны нэг талын оролцогч биш байна гэж шийд гаргаад манай Алтай Өдөр компани бол Монгол улсын олон улсын арбитрийн дээр ялсан шийдвэр дээр ямар нэг мөнгө гаргуул чадаагүй. Энэ шиг бид хөөцөлдөөд яваад ирэх юм бол бас тэр бол олон улсын ирэх зүүн боломж нь бол байдаг. Тэгээ эцэст нь бол хэлэхэд бол ямар нэгэн хүний нэр усгүй хаяггүй тэгээд авилгатай тэмцэх газраас ямар нэгэн байдлаар өсөр мэдгдсэн зүйлгүй тийм мэдээлэл дээр үндэслээд тэрийг цааш нь ингээд нэрээ мөнх жагсаалт гэдэг хүний гэрээс нь үзлэг хийгээд ийм мэдээлэл нотлох хэрэгтүүд олдсон юм байна гэж цааш нь түгээгээд байхгүй байхыг бол та бүхнээс хүсэж байна. Хэрвээ шаардлагатай бол мэдээж авилгын газраас нь ч юм уу мэдээллийг бол аваад яг албан ёсны мэдээлэл авах нь бол зүйтэй байна. А нөгөө төр бид бол хэрэг хэрэг шийдвэрлэх ажиллагааны ямар нэгэн нууц мэдээлэл ч юм уу тийм зүйл бол ерөөсөө яриагүй. Энэ бол яг ил байгаа мэдээлэл. Тэгэхээр иймэрхүү ил байгаа мэдээлэлтэй ч гэсэн шаардлагатай тохиолдолд бол асууж давлах зүйл байх юм бол бид нууц биш ил байгаа мэдээллийн хүрээнд бол тодорхой мэдээллүүдийг бол өгчэйж болно. Жишээлбэл бол сая тэр гэрээсн нотлохынд хурааж авилгын газрын мөдөгч очиж хурааж авсан гэдэг мэдээллийн талаар бол ямар нэгэн хүн огт одоо хин нэгэн хүн яг ингэсэн юм уу гэж өмгөөлчихсэн асуусан зүйл байхгүй. Тэгсэн мөртлөө ингээд битүү одоо өнгөрсөн 7 хоног жимгаа хөвлөлтөөр явгаад байна гэдэг маань энэ бас цаа наймд сонирхол байх үед ихээр тав хүн бас юм дээр юм хүн мэдээлэлтэй цэвэрлэлтэй хандаад аль болох албан ёсны мэдээллүүдийг авч яваасаа гэж хүсч энэ өнөөдрийн хөвлөлтөөр хэлсэн юм аа гэдэг. Баярлалаа.